яаж нүүдлэхүү болох вэ? Нүүдлэхүү болгосоор а өөрт ямар одоо давааг авах вэ гэж. За тэгвэл 31-оос 26 гэж байна. За тэгвэл 31-оос 26 гэж нүүл хар тал маань 27-оос 30 нүүл ашиггүй тийм үү? Идүүл чинь. За. 17-оос 22 нүүл яах нь? 26-аас 17 28 гэдэг юм. За тэгэхээр хар тал маань гарцаагүй ерөөсөө хоёр хүн үлдлээ. 22 нүүл 2 идлээ. За ингээд бид нэр яаж вэ? Хүү тэнцүү байсан боловч нүүдлгүй бол гаргаар 2 хүү илүү болж байна гэж. За сайн байцгаана уу? Хүн болох багасаа төслийн 100 мутал даами. Хичээл номер 3. За өнөөдрийн хичээлэр бол нүүдлгүй болох хичээл үзнэ. Нүүдлгүй болсоор одоо хэрхэн хожих вэ? Нүүдлгүй болсоор ямар давуу талууд байдаг вэ гэж. За тэгэхээр даун дээр хамгийн ихний нэгдүгээр хичээл дээр хэлж ирсэн тийм ээ. Нүүдлгүй болсон тал нь хожигддог гэж тийм үү? За тэгэхээр хар тал энэ зүүн жигүүртээ 5 хүүтэй тийм үү? За. Баруун жигүүртээ 1 хүүтэй. За гэхдээ энэ хүүнүүд маань бүгдээрээ яаж вэ? Ерөнхийдөө болондоо байна тийм үү? Болондоо байна. За тэгвэл бид нар энэ дээр яаж нүүдлэхүү болох вэ? Нүүдлэхүү болгосоор а өөрт ямар одоо давааг авах вэ гэж. За тэгвэл 31-оос 26 гэж байна. За тэгвэл 31-оос 26 гэж нүүл хар тал маань 27-оос 30 нүүл ашиггүй тийм үү? Идүүл чинь. За. 17-оос 22 нүүл яах нь? 26-аас 17 28 гэдэг юм. За тэгэхээр хар тал маань гарцаагүй ерөөсөө хоёр хүн үлдлээ. 22 нүүл 2 идлээ. За ингээд бид нэр яаж вэ? Хүү тэнцүү байсан боловч нүүдлгүй бол гаргаар 2 хүү илүү болж байна гэж. Нэг хүн дээр ч гэсэн ер нь бол хүүг нүүдлгүй болгож бас болдог байх нэ. За бид нэр гол зорилго нь өрсөлдөж далынхаа бүх хүүг идэх хэвээр тийм ээ. За хаашаа явах хасаа шалтгаалж бид нэр хожих хүү тэнцүү гэдэг бол энэ одоо даван дээр харагдах нэ гэж байна. За бид нэр 27-аас 21 явчвал хар талын даам маань 18 23 29 гэдэг ингээл ер нь даам гарчин тийм үү. За тэгвэл бид нэр 27-оос хаашаа явах уу? 22 руу явах нь уу? Явах нэ гэж байна. За 27-оос 22 руу явахаар 17-оос 12-оос 17 12-оос 18 хаашаа нүсэн идүүлчихнэ. За тэгвэл энэ дээр бид нэр аль хүүгөө нүүх вэ гэж байна. За цагаан далын хувьд бол энэ 29 дээр байгаа хүү мөн явах нь уу? 23 24 руу нүүж чадахгүй байна тийм үү? За тэгвэл 27-ийнхөө үг бид нэр явах нь уу? Нүүх нь явах чинь. 27-ийн хүүг 22 руу нүү. 27-ийн хүүг 22 руу нүүсээр хар тал маань 19-оос 23 нүүл идүүлээ хожигч юм уу? Дуус чинь. 24 руу нүүлээ. 20 руу идлээ. 19 руу нүүлээ. За одоо тэгвэл яаж нүүх вэ хөдөлээ? Яаж нүүл хурдан очихоор байна? Өө сайн байна. 18 руу нүүх нь шүү дээ. 18 руу нүүл нүүдлгүй болохоор болох гэж. Нүүдлгүй болно гэдэг нь өрсөлдөж талтаа яах нь вэ? Өөрийн яван дээр ашиггүй болохыг хэлээд тахна шүү дээ. Ямар ч сайн яваа ахгүй юм тийм үү? Ямар ч нүүдэл ийсэн хожигдох нэ гэж. За бид нар яаж нүүдлгүй болох вэ гэж байна. За. За цагаан далын хувьд бол бид нэр 24-оос 19 за тоол ээ тийм үү? 1 2 3 4. Дөрвөн нүүдэл дээр даам гарч юм уу? Тэгвэл хар тал маань 1 2 3 4. За цагаан тал 5 дахь нүдлээ ихээр хар тал 5 дахь нүдлээгээ даам гарч байна. Тэгэхээр хожих уу? Хожихгүй бол чинь тийм үү? 3 3 даамтай. Тэгэхээр бид нар энэ хүүг зогсоож байгаа учраас бид нар яах нь вэ? Энийг нүх шаардлахгүй хаана. Тэгэхээр аль халах өөр хөдөлгөөнтэй хүүг нүх нь шүү. За тэгвэл энэ хүү 31 дээр нүх чадахгүй тийм үү? 37-ийн хүү нүх боломжгүй. Тэгэхээр бид нарт ямар хүү үлчин? 32-ийн хүү үлчин тийм үү? 32-ийн хүү. За тэгвэл 32-ийн хүү маань 27-оор нүхээр 16-ийн хүү 21 дээр нүй. Мөн үү? 27 16 31 26 30 25 гэдэг яах нь вэ? 35 гэдэг яах нь вэ? Бүгдийг хідүүлэх нэ гэж. Тэгэхээр бид нар нүүх боломжтой өөртөө дүрснүүдээ бүгдийг нь хэлээд тоолох нь. Тоосныхаа дараа яах нь вэ?
нүүхстэй байх нэ гэж зя сайн ажиглах хэрэгтэй байна тийм ээ аль хүүгээ нүүвэл сайн байна аль хүүгээ нүүвэл муу байна тэрийг бид нэр яах нь харах хэрэгтэй байна гэж за цагаан талын үед бол энэ 33 дээр байгааг 29 нөхөн ягаад тэгэхээр 43 нөхөл 24 л чөлөөлөгч чинь тийм үү ягаад тэгэхээр 14 дээр байгаа хүү өнөөч чадах уу 19 руу 14 дээр 19 руу нөгөөл 23 дээр ич хүч байна тэгэхээр бид нэр 33-ийн хүүг 29 дээр нөхөн тэгэхээр 16 21 нөхөж чадахгүй 19 руу нөхөхээр 23 л ич чинь мөн үү за нүлээ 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 За нүүлээ. 35 34. Ингээ бас яхна уу? Нүүдлэхгүй болох нэ. За өнөөдрийн хичээл бол нүүдлэхгүй болох хичээл маань ингээд энэ хүрээд өнөрлж гинөө. Гэртээ сайн хөвгтүүдэд давтараа. За баярлаа.